Монгол Улсын анхудаа тусгай хэрэгцээт хүүхдүүдэд зориулсан нарсан ой дунд байрлах Дархан сумын 7-р цэцэрлэгийн салбар зуны зусан цэцэрлэгийг 2-р жилдээ амжилттай хэрэгжүүлж байна. Тус цэцэрлэгийн тусгай хэрэгцээт хүүхдүүдэд зориулсан 2 бүлэгтэй ма. Өнгөрсөн жилийн тухайд хөгжлийн бэрхшээлтэй 97 хүүхэд эцэгхийн хамт хамрагдсан байна. Энэ жилийн хувьд 6-р сарын 17-ны өдрөөс эхлэн 1-р илжээ хүлэн авсан байна. 10 хоногийн хугацаанд тусгай хэрэгцээт хүүхдүүд өдрийн дэглэмийн дагуу хөдөлгөөний засал, хил засал, хөдлөмөр засал, чирэгжүүлэлт, аялал зугаалга гэсэн хөтөлбөртөөр амрах юм. За энэ зуны туршид 5 ялж хүлээн авахар төлөвлөж байна. За бид нар 7-р цэцэрлэгийг бол цааш нь үргэлжлүүлж тусгай хэрэгцээ цэцэрлэгийг хажууд нь одоо өргөтгөлөөр нь барьж өгч байгаа. Энэ ажил маань бол энэ жилдээ дуусгаар төлөвлөж байгаа. За өнгөрсөн жилээс эхлээд бид нар Зулцан голын хүүхдийн цэцэрлэгийнхаа энэ 8 дугаар барийг тусгай хэрэгцээт хүүхдүүдэд зориулсан. Одоо энэ 7-р цэцэрлэгийг түшиглсэн. Зуны цусдан болгож гаргаж ажилласан. Өнгөрсөн жил бол 97 хүүхэд за эцэгхийнхаа амтар нийт 175 орчим хүн одоо амарсан. За энд хүүхдүүд маань эцэгхтэйгээ цуг гараад за зуны хувьд нэг удаа 10 хоногоор хүүхдүүд маань бол өн төлбөргүй амар. За дагалдан байгаа эцэгчүүд мэдээж тодорхой хэмжээний төлбөрийг төлөөд за хүүхдүүд маань өн төлбөргүй энд цэцэрлэгийн үйлчлэгийг бүрэн аваад яг одоо цэцэрлэгийн үед ямар хуваараар явдаг болсон цэцэрлэгээс авах тэр бүх хүүхдийнхээ сургалтын хөтөлбөрүүдэд бүрэн аваад ингээд заслаа аваад сайхан цоны цаг хугацаанд эрүүл агаартай ийм орчинд одоо амрах юм боломж нэгж байгаа гэж ойлгож байна. За ер нь бол бид энэ тусгай хэрэгцээт хүүхдүүдэд зориулж олон одоо арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаагийн нэг хэлбэр нь өөрөө энэ цоны цуслангийн үйл ажиллагаа гэж ойлгож байна. Энэ аймаг цэцэрлэгийн үйл ажиллагааны хөтөлбөрт орсон. За бас бусад аймагуудад огт хийгдэж байгаа Монгол Улсын хэмжээнд анх удаа хийгдэж байгаа гэдгээр бас онцлог ийм ажил маань бол 2-р жилдээ чигдрээд явж байна. За бид бол жил болгон төгсөлд үйлчлэгээгээ бусад үйл ажиллагаанд анхаарал хандуулж явж байгаа. Ер нь манай цэцэрлэгийн хамт олон их чаргалтай эрхлэгчтэй хамт олон өөрсдөө одоо бие дааж маш бага зардлаар одоо төгсөлтийн ажлуудыг сайн гүйцэтгэсэн байгаа нь харагдаж байна. Тэгээс энэ хамт олонныхаа үйл ажиллагаанд амжилт хүсье. Энд ажилтай албагчд маань зуны 8 сарын дунд хүртэл одоо бүтэн ажиллах хүүхдүүдийнхээ одоо сайн сайхны төлөө 100 амралтгүйгээр бүтэн ажиллана гэсэн үг. Тэгэхээр эцэгчүүд маань бас одоо энд маань хамрагдаараа гэдгийг бас урайлж хэлье. Тэгээд нийт хүүхдүүдтэй ажилтай албагчд нартай зуныхаа цэцэрлэгийн үйл ажиллагаанд амжилт хүсье. Аймгийн цэцэрлэгийн зүгээс бол жил бүр одоо энэ цэцэрлэгийн өлөө илүү тоглог байлгах хүүхдүүдтэй одоо ээлтэй байлгах орчин тал дээр бол анхаарал хандуулж хөрөнгө оруулалтын ажлуудыг хийх болно. Аймгийн засаг даргаа үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсны дагуу Зулцан голын хүүхдийн цэцэрлэгийн 8 дугаар байрыг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулн тогтчулж өгснөөр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд эрүүл мэндэ хөгжил боловсролын үйлчлэгээ үзүүлэх зуны зөвслэн цэцэрлэгтэй болсон юм а. Аймаг орон нутгаас тусгай хэрэгцээт хүүхдүүдэд зориулсан олон арга хэмжээ авч ажиллаж байгаагийн нэг жишээ энэхүү зөвслэн цэцэрлэг юм.